Ерөн бол одоо яг онлогийн хувьд бол бид вакцин чуултын эрчийг хурдан байлгахын тулд халдварын тархалтын хурдыг бол удаан байлгах бол одоо гарцаагүй шаардлагатай байгаа. Тэгэхээр энэ халдвартын тархалтыг удаан байлгах зорилгоор хэсэгчилсэн хөл ороо тогтоосон байна. За мэдээж л энэ бол одоо онцгой комисс дээр бүрэн бүрэлдэхүүнээр ярьж хийж байгаа бах. Би бол энэ үс буруу гэж харахгүй байна. Тэр гагцгүй мэдээллийн ил тод байдал гэдэг л одоо хамгийн чухал зүйл байгаамаа. За энэ дээр бол анхаарах бах. За ер нь бол энэ хугацаанд нийт Монгол улс одоо анх энэ дэлхийд айр ковид цар тахал гарснаас хойш олон удаа хөл хорой тогтоож халдварын тархалтыг удаашруулсаар байгаад дархлаажуулалтаа бол золгож байгаа шүү. Энийг бас зөвд бас энэ зорилгоо бас бид аягүй тодорхой болгож хэлж өгөх хэрэгтэй. Дэлхийн анхан ухаан бол одоо энэ вакцины үйлдвэрлэлтийг бол маш шуурхай хийж, ерөөсөө 6 сарын дотор бараг халдвар гараад 6 сар гарахад л одоо үйлдвэрлэж чадж гэнэ гэдэг бол одоо бас том амжилт юм. Тэгэхээр бид бол одоо дархлаажуулалтын эрчим улам эрчимжүүлэх нь бол чухал нэгдүгээр том зорилго. Мэдээж эхний тун авангуудаа халдвараас сэргийлчих учраас тайвшрал хит их тайвшрал ард иргэдэд өгч болохгүй ээ. Энэ дээр бол одоо анхаарахгүй болохгүй байна аа. Тун хэлгчээл одоо зүгээр болчихно гэж бодоод одоо маскаа тайлах. За бид дархлаажуулалтын хяналтын ажлын хэсгээр байгаад бол улсын онцгой комисс бол өгсөн нэг том санал бол 21 цагаас хойш хөл хорогоо тавиач ээ. Өдрийн үйл ажиллагаа бол хэвэн явуу гэе. Улаанбаатартаас гарч байгаа урсгалаа илүү чангатгаа. Гүр гарахгүй ч байсан яах вэ? Ийм байдлаар үйл ажиллагаа явуулахыг бол санал тавьсан. Энэ дээр бас одоо шатар сайдын бас саналыг сонсомоор байна. За өчигдөр би бас өөрөө бас очиж вакцин хийлгэлээ. Үнэхээр одоо манай Баянзүрх дүүрэг дээр бол голомтын том төв хийгдж байгаа байдал хийсэн хүний тоо энтрийг харах юм бол одоо Баянзүрх дүүрэг хамгийн хурдчтай сайн хийж байгаа дүүрэг шүү. Зохион байгуулалт маш сайн байлаа, хурдан байлаа. Чин бүрэн гүшүүнд 1 минут нэмж өгье. Шуурхай хийж байна. За би бол одоо эрүүл мэндийн сайдас бас нэг юм тодруулж асуумаар байгаа зүйл бол за хэвтрийн гэрээсээ одоо босч чадахгүй бүр яг өвчнөөс болоод биш. Хүнд өвчтэй биш. Вакцин хийх боломжтой гэрийн улсуудад явуулын вакцин хийх баг гаргах тал дээр таны байр суурь ямар байна вэ? Энийг нэг хариулж өгөөч ээ. За хоёрт ер нь вакцин хийлгээд одоо 150 гаруй мянган хүн хийлгчлээ. Энэ хооронд яг одоо энэ төргийн тусламж, яаралтай тусламж авсан тохиолдлууд байна уу? Тийм ээ. Хүндэрсэн улсууд байна уу? Энэ талаар бас мэдээлэл өгөөч ээ гэж хүсэж. За баярлалаа. Ер нь нэгдүгээр микрофон дээр эрүүл мэндийн сайд хариулъя. За чим бүрэн гишүүний асуултанд хариулъя. За хэвтрийн асаргаанд байдаг хүмүүсийн бол судалгаа гаргаж байгаа. Биднес явуулын баг гаргаж байгаа вакцинжуултаа хийн. Одоогор бол наснаас 50-64 насны 185 мянган хүнд вакцинжуулах ажил эхлээ явж байгаа. Энэ дээр одоо хороо дүүргээс хорооноос судалгаа авч одоо хэрэг хэвтрийн тим хүн байх юм бол вакцинжуултыг бол насныхны ангиллаас хамаарат хийгээд эхэлнэ. За энэ өнгөрсөн хугацаанд вакцинжуулт хамрагдсан хүмүүсээс одоо яг тийм гинтийн яралтай тусламж авсан тохиолдол бол байхгүй байгаа. За мэдээж ихний вакцин хийлгээ бид нэг 20 мянган хүн дээр бол 30 минут бол ажиглаж байсан. За энэ хугацаанд бол яг уу олон улсад судалгаа байд юм байна. Вакцинжуулт хамрагдсан хүмүүст хөнгөн хэлбэрийн хариу урвал өгсөн 50-60% гарсан гардгаа гэсэн тийм 50-60% нь хөнгөн хэлбэрийн хариу урвал илэрж ийн гэсэн тийм судалгаа байна. Манай бидний хувьд бол 20 мянган хүнд бол судалгаа хийгээд үзэхэд 40 орчим хувьд нь бол хөнгөн хэлбэрийн толгой өвдөх, бие сулдах, халуурах 37.5 хүртэл за тариулсан газар, хэсэг газар хөндөрлөх гэсэн юм зөвөрөд бол түгээмэл илэрсэн. За шатар сайд нэмж харууллаа. За та бүхэн маань мэдчихэж байгаа бид бол эрсдлийг бүрэн зогсоох халдварыг бүр таслан зогсоох тийм одоо боломж ойрын хугацаанд байхгүй. Тийм учраас засгийн газрын бодлого аль болох зөвлөн урт хугацааны тогтвортой эрсдэл багтаа бодлого явуулах тал дээр зарчмыг баримтлалтад ажиллаж байгаа. Тийм ч учраас энэ эрсдлийн дөрвөн зэргийг бий болгож тэгээд бүх талын одоо бас зохион байгуулалтыг сайжруулах хүрээнд тэглэм халдвар хамгааллын дэглэмээ баримтлж ажиллах. За дээрээс нь цагийн хязгаарлалтууд бол одоо энэ 14 хоногийн улбар шаард төвшинлүү шилжсэн 14 хоногийн хугацаанд
орой 22 цаг хүртэл үйлдвэрлэхний байгууллагууд ажиллаж байгаа. 23 цагаас хойш хөдөлгөөнд одоо тодорхой хязгаарлалтууд хийгдэж байгаа. За Төв аймаг гэхэд өнөөдөр бол бүртэн одоо хөл орой 7 хоног тогтоогод шинжилгээгээ иргэдээс аваад ингээд явж байгаа. Яг энэ жишгээр аймаг орон нутагт бас одоо За танхимаас Норвегийн алтай байг гэж шүү асуулт өгсөн.